За сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр амлсан ёсороо нойрны талаар 2 дахь хэсгийг ярьж өгье. Нойрны асуудал хизээ хамгийн их хүмүүст илэрдэг вэ гэхээр нас ахихаар илэрдэг. За залуу наснда нойрны асуудал гэдгийг мэддэггүй ингээ сайхан унтчихсэн хүмүүс маань нас ахиад ирэхээр нойрны асуудалтай боллоо, унтаж чадахгүй байна гэдэг ийм асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ дээр 6 гол хүчин зүйл байгаа аахгүй юу? За нэгдүгээр хүчин зүйл нь болохоор мелатонин ялгаралт залуу үеийнхээс багасдаг. Яалтчгүй багасдаг юм байгаа. За энэ нь болохоор ерөөсөө унтах гэж цаг их ордог. За мелатонин яг ялгардаг учраас нойрыг сэтэлжүүлж яадаг гормоны дутагдлаар хүн нойр дутагдaltaй болдгоо гэсэн юм нэгдүгээр байгаа. За хоёрдугаарх нь болохоор биологийн цаг нь эвдчихсэн байдаг. За биологийн цаг нь хүмүүс ер нь залуу байхдаа хідээс унтах, хідээс босох тий. За одоо нөгөө ийм идэвхтэй үеийнхаа нойрны асуудлаа шийдэж чадахгүй байж байгаа нас ахиад ирэхээр биологийн цаг нь эвдэрсэн байгаа учраас биологийн цагны асуудал. За тэгээ нас ахиад ирэхээр хүмүүс бол эрт нойр хүрдэг, ингээд ятраад байдаг. Тэгсэн мөртлөө одоо гайгүй оройтод унтсан ч гэсэн өглөө эрт сэрчээд байдгаа гэсэн ийм одоо асуудал байгаа. Яагаад нойр хүрдгүүгийн 2 дугаар шалтгаан нь, 3 дугаар шалтгаан нь гүн нойронд орж чадхаа болчдөг. За гүн нойронд орно гэдэг талаар өмнөх ярилцлагаар би бол өмнөх яг нойрны тухай ярилцлага дээр бол ярьсан байгаа. За бас энийг сонсороо тэгээ өнөөдөр бас гүн нойрны тухай бас нэг дэлгэрүүлж ярья гэж бодож байна. За дөрөвдүгээрт нь эрүүл мэндийн шалтгаантай им их уудаг. За одоо ерөөсөө шээс хөөдөг юм байна уу, даралт буулгадаг юм байна уу? За бета үйлдэлийг ингээд хяндаг те ийм юм байна уу, хаван хөөдөг юм байна уу гэл янз бүрийн юмнууд ингээ уугаад байдаг. За нийт одоо хүмүүсийн нас ахиад ирэхээр 60 гараад ер нь хичнээн ширхэг юм ууж гинэ гэсэн ингээ судалгаа хийсэн чинь 4.5-аас 6 ширхэг юм ууж гинэ гэдэг ийм одоо хариулт гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр хүн ерөөсөө нас ахиад ирэхээр бүх юмаа эмээр шийдэх гээд маш их эм уудаг ийм одоо зуршилтай байгаа учраас эмийн гаж нөлөөгөөр нойр хүрхгүй байх ийм одоо асуудлууд бол дэлгэрэнгүй байгаад байна. За 5 дугаарт нь сэтгэл зүйн байдал маш их нөлөөлдөг нойронд. За энэ дээр нь болохоор тэтгэврт гарсан, ганцаардсан, санаа зовнил одоо энэ тэндээ санаа зовнил ихээхэн татаж авчирч их санаа зовдөг. За тэгээ сэтгэл готролд өртөх гих мэтэр ийм байдлаас болоод хүмүүсийн одоо сэтгэл зүйгээс шалтгаалсан одоо нойр хөдөл гэдэг юм үүсдэг байна. За энэ сэтгэл зүйгээс шалтгаалсан нойр хөдөл нь юунаас одоо яаж илэрдэг вэ гэхээр ерөөсөө байн шүн сэрдэг. Хоёрдугаарт нь одоо эрт сэрээд байдаг ийм одоо зүйлүүд бол тохиолдоод байна. За 6 дугаарт нь хөдөлгөөнд дутагдлаас үүдэлтэй нойрны асуудал гэж үүсэж байдаг. За залуу байхдаа ажилдаа явна, ирнэ очин, за хаста сууж босоол ингээд бас шатаар бууж хараагаад ингээд хүн бас тодорхой хэмжээний дасгалыг бол хийж агаад тэгэхээр нөгөө тодорхой хэмжээний биеийн ятрал үүсч байдаг учраас хүн нойр сайн хүржээснэ нас ахиад ирэхээр ерөөсө бүх хөдөлгөөнөө хорчдог. За нэлээ ингээд том судалгаагаар 153 20 настай залууд ингээд туршилт явуулсан байна. Хүн хэвтээд амард юм уу? Ингээд ерөөсөө нөгөө залуучуудын чинь 21 хоног ерөөсөө ядарж байгаа ингээд хэвтүүлдэг ийм одоо туршилт хийжээ. Тэгэл идчихээл хэвтчээдэг. Ядраад байна гээл хэвтчээдэг. Хэвтээгээрээ телевизэр үзчихээдэг. За ингээд ерөөсөө байнга суугаал хэвтүүлэл ингээд амраагаад тэгээ 21 хоногийн дараа шинжилгээ авсан чи 20-тай залуучууд шууд булчингийн мас эрс унаад ерөөсөө 60-тай юм шиг булчингийн дүн дээр очсон байна гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ маань ерөөсөө би одоо ингээд ядарч гээ, би одоо амрах хэрэгтэй гэд хүмүүс дийлэнхтэй хэвтдэг. За энэ хэвтэж байгаа байдал нь улам бүр таныг нойрны дутагдлалд оруулах, за одоо хөгшрөлтөнд хурдан аваачих ийм одоо үр дүнд хүргэдэг юм байна гэдгийг бол бүр туршилтаар баталсан байгаа. Тэгэхээр 40 насаар хөгшрэй гэвэл 21 хоног хэвтээ амар гэдэг ийм бүр одоо судалгааны хариу гарсан байгаа байхгүй. Тэгэхээр одоо хүмүүс бол өстой амралтаа авч байгаа л ерөөсөө нам хэвтээ
нөөсөө хэвтэл сэрүүл хоолоо идэл телевизэр үзэж байгаа л унтаатай гэж одоо боддог. Тэгэхээр өмнөх одоо тэр булчингийн талаар ярилцлага дээр хүн 3 хоногийн дотор булчингаа алдаж болдго юм байна гэдэг график бол огцом алдалтыг хэдэн настай байсан ч хамаагүйгээр хөгшрөлтийг дууддаг юм нь юу ч хийхгүй байгаад хэвтэх, суух, байнгын одоо ямар ч хөдөлгөөнгүй байдаг юм байна гэдгийг бол туршилтаар баталсан байна. За тэгээд хүн ингээд унтаад ирэхээр шээс хүрээд эхэлдэг. Тэгээ шүн босоод шээгээд энэ нойрны чанарт нөлөөлөөд ингэдэг ийм асуудал гардаг. Тэгэхээр хүний одоо давсаг гэдэг байж байгаа шүү дээ. Давсаг 300 мл шээс ороход одоо давсаггаа суллаа гэдэг мэдээ өгөх хэрэгтэй байдаг байна л да. Гэтэл одоо хэвтээд өдөр нь зөв зүгээр байж яснаас шүн болохоор шээс хүрээд байдаг. За тэгэхээр шүн болоод ингэхээр ерөөсө давсганд нь 100 г 200 г болоод ирж итэл нас ахаад ирэхээр хүмүүсийн одоо давсганы мэдрэмжтэй ингээд сулраад ирдэг учраас нөгөө шээ гэдэг дохио өгдөг учраас нойрны чанарыг муутгаж байгаа ийм асуудал байгаад байна. За тэгэхээр ерөөсөө энэ ямар асуудлаас болж байна гэдээ ингээд судлаад үзэхээр ерөөсөө энэ доошоогоо энэ доод бие рүү өдөржин явсан цусны эргэлт одоо хэвтээд ингээд одоо хүн амарна шүү дээ. Хэвтээд ингээд хүн амархаар нөгөө юу яач эхэлдэг байна. Энэ доор байж байгаа цусны эргэлт чинь зүрх рүүгээ шилжээд зүрхээрээ дамжуулаад биеэрээ оруулах гад энэ хөлнийх нь цус буюу хөлнийхэн шингэн тунгалаг юуны шингэн зүрхээр дахиж харагдах гад зүрх рүүгээ явдаг учраас энэ завсраа давсганд эргэлт өгөөд давсхийг чочродгоо. Тэгэхээр давсганд их шээс хоримтлагдаад шээ гэсэн дохио өгöd идэг учраас хүн нойрны чанар муудаад байна гэдэг ийм одоо бүр үр дүн гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр ингэж одоо шүн болохоор шээсний асуудалтай тулгараад байдаг, өдөр болохоор гайг байгаад байдаг. Тэгэхээр энэ хүмүүс болохоор давсган дэмжлэгээ хийгээд байдаг, давсганы үйл ажиллагаа гэдэг, гээглийн дасгал хийгээд байдаг. Гэтэл үнэндээ энэ нь одоо хоёр үр нөлөө өгч идэг гэж байгаа. За давсгаа бүрэн сулж чаддаггүй нөлөө нь гээгэл дасгалыг хийхдээ давсаг орчмын одоо булчин хэд чангалаа барьцсан хүмүүс байдаг. Эдгээр шүн шээдэг хүмүүст шүн ингээ давсган сулраад ирэхээр нөгөө шээс нь давсгандаа хоримтлагдаад байдаг. Хоёрдугаарт нь шээчгээд дутуу шээгээд нөгөө булчин нь ингээ суларч өгдөг учраас шээчээ дутуу шээгээд байдаг. Ийм одоо нөлөө үзэж идэг ийм байгаад байна. Тэгэхээр энээс урьдчилан сэргийлэхийн тулд унтахаасаа 2-3 цагийн өмнө 2-4 цагийн өмнө хөлөө ингэж өргөж ингээд толгойн энд байж байгаа хөл нь ингээд өргөлттэй ингээд одоо 15 минутаас дээш 30 минут хүртэл хэвтэх юм бол шүн нойроо алдахаас урьдчилан сэргийлнэ гэсэн ийм одоо үр дүнд хүрсэн байна. Тэгэхээр ерөөсөө энэ нөгөө шээсний үйл ажил, давсганы үйл ажиллагаа, давсгын чангарлал анхаарал байх нь энэ нэг үр дүнтэй биш. Доошоо тунсан одоо хөл гуйруу доод мөчөд рүү явсан шингэнийг төрүүлж урдчилж одоо гадагшлуулах юм бол энэ сайн нөлөөтэй байна гэдгийг бол одоо баталсан байна. За хоёрдугаарт нь хорхирж байгаа хүн бол ерөөсөө хүчил төрөгчийн дутагдaltaй байдаг. Хүчил төрөгч дутагдаад ирэхээр зүрх бага ажиллах шаардлагатай болоод зүрх нь бага ажиллаад байдаг. Гэтэл нөгөө доошоо тунсан шингэн чинь зүрхээ ажилуулж биеэр тарж ажиллагаанд ормоор болоод тавигдаад ингээд дээшээ хөөрөд энэ хоёрын зөрчлөөс болоод хүн бол энэ зүрх судасны үйл ажиллагаа шүн асуудал үүсдэг. Тэгэхээр эднэрийг болохоор одоо хорхиралтай хянах хүчил төрөгчөө гүйцэд авах дээр анхаарах, за хөлөө дээш нь тавьж хөлнийхөө ирж байгаа шингэнийг дээш нь урсгаж шүн унтахаар шээс хүрээд идгийг болиулах нь нойрны чанараа хамгаалах ийм одоо бас боломж байдаг. За 3 дугаарт нь унтахад нойр одоо температур их чухал байдаг. Одоо температураа ингээд өрөөний температур 18 хэм болоход хүн нойр их сайн одоо авж бие их ядаргаагаа тайлдгаа гэж ингэж бол гарсан байдаг. Тэгэхээр температураа багасгачаар биеийн дараад байдаг. Нас ахаад ирэхээр биеийн дулаан ингээд буугаад хөл дараад ингээд унтаж чаддаггүй. Тэгэхээр унтахаасаа өмнө 30 минутаас 1 цагийн хугацаанд хөлөнд ингээд дулаахан оймс өмсөх, халуун бүлээн усанд хөлөө дүрх. За ингэх юм бол одоо
нойроо сайжруулах ийм одоо боломжтой байдаг. Унтахтаа бол оймсоо тайлж унтвал зүгээрээ гэж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүс болохоор өдөржин нөгөө доошоогоо цус явж байгаа байдлаа судасны одоо асуудалтай гэж судасны бүдүүрлийн оймс өмсөж чад өдөржин явчаа шүн нөгөө оймстойгоо орлого орчдөг. Ингэж болохгүй. Тэгэх юм бол энэ нөгөө шүнжин таны доод мөчд чинь амрахгүй, сулрахгүй, эргэлт байхгүй болоод үйл ажиллагаа чинь сулраад байдаг. Тэгэхээр судас барьдаг оймсыг шүн өмсөхгүй шүү. За дулаан барьдаг оймсоо шүн 30 минутаас цагийн хугацаанд өмсөд орон дотроо тайлаад ингээд унтвал зүгээр бүлээн усанд хөлөө дүрх юм бол унтлахыг дэмждэг гэж байгаа. За тэгэхээр сайн унтъя гэдэг юм бол цусны эргэлтээ дэмжиж өгөх, биеэр урсж байгаа цусны эргэлтийг сайжруулах, хоёрдугаарт нь гэрэлтүүлгээ, орой болохоор бүдгэрүүлж шар гэрэлтэй болгох. За тэгээд биеийн температураа хянаад бие бүлээн одоо болгоод орчны температурыг бууруулах. За тэгээд шим тэжээлийн асуудал гэхээр орой болохоор юугаа шингэнээ бууруулна. За тэгээд кофеинийг бол 12 цагийн өмнө уухгүй. Ийм асуудлуудыг шийдэх юм бол нойр сайжрах бололцоотой байдаг гэж одоо ингэж үзэж байгаа. За гэтэл хүний нойрыг ингэж судлаад үзэхээр хүний нойр 5 ийм шатлалтайгаар явж байгаа. Тэгээд нөгөө REM гэж хэлдэг янз бүрийн нойрны юг ингээд тайлбарлаад өгөхөр хүмүүс чинь нөгөө юуг нь юу юм бэ гэдгийг ялгадаггүй. Тэгэхээр энэний өмнөх нойрны яриан дээр бол энэ 5 үе шатыг ярьсан байгаа. За энэ дээр би ингээд зураг үзүүлье. За энэ болохоор энэ 4-р шат, 3-р шатыг хэлж байгаа. 2-р шат, 1-р шатанд хөнгөн нойронд явж байгаа. За хамгийн дээдлэлт нь REM нойр гэж ингэж нэрлэж байгаа. Энэ шарууд болохоор энэ нүд хурдан хөдөлгдөг буюу энэ эхний унтсан 3 цагаас хойш гүн нойр руу ордог. За ингээд хөнгөн нойр тэгээд REM нойр буюу нүд хурдан хөдөлдөг ийм шат руу ингээд орж идэг 5 үе шатаар ээлжилж явдаг нойрны ийм одоо ритм байдаг. Тэгэхээр 7 хоног та одоо нөгөө ухаалаг цаг зүүгээд би ерөөсөө хизээ гүн нойронд ороод хизээ хөнгөн нойронд ороод REM-д хизээ орж байгаа юм бэ гэдгээ тохируулаад сэрүүлгээ REM буюу тэр нөгөө нүд хурдан хөдөлж байгаа энэ үе дээрээ сэрүүлгээ тохируулах юм бол та босоход зовиргүй босно гэсэн үг байхгүй. Тэгтэл гүн нойрондоо эсвэл хөнгөн нойрны үед сэрүүлгээ тавьчихаар хүн босоход их хэцүү байдаг. За байнга ингээд одоо нөгөө сэрүүлэг тавиад босоод ахаар хүн дандаа түгшүүрийн байдалтай өөртөө биеийн дохио өгдөг учраас өдөржин түгшүүрийн байдалтай бие кортизол удирддаг ийм одоо түгшүүрийн одоо биетэй болчдгоо. Ийм түгшүүрийн байдалтай өдөржин явж байгаа хүн бол жингээ хасч чаддгүй, нойрсож чаддгүй, байнгын одоо түгшүүрээр одоо өдөржин үргэлжлэх нэ гэсэн үг. За тэгээд одоо шэйхтэй болохоор антигегл дасгалын эсрэг булчингаа бүрэн суллаж сурах хэрэгтэй гэж ийм зөвлөгөө байгаа. Тэгэхээр өдөр та геглийн дасгал хийгээд ингээд булчингаа чангалчаад шүн болохоор тэрийгээ суллахаар ингээд давсагч нь ядраад байгаа. Тэгвэл шэйхтэй бүрэн одоо тэр арцгийн еролын булчинг суллаж шээгэрээ гэдэг ийм одоо юуг бол зөвлөж гин одоо эрдэмтэд зөвлөсөн байна. За тэгээ хүн ингээд унтахад тэр түрүүний 5 үе шатаас шалтгааллахтаа хүн өдөржин ингээд байхдаа бета одоо буюу 15-аас 30 герцийн одоо төвшөнтэй долгионыг тархинасаа ялгаруулж идэг. Долгионтой ингээд байж ахаар сэрүүн байж байгаа гэсэн үг байхгүй юу. За гэтэл хүн бол хөнгөн нойр аваад ирэхээр 8-аас 10 герцийн буюу одоо энэ альфа долгионыг тархинаас ялгаруулж эхэлдэг. Тэгэхээр альфа долгион ялгаруулад ирэхээр энэ үед болохоор энэ нүдэ аниад ингээд хэвддэг штэ тий. Тэгэхээр тайван байж чадах юм бол та хөнгөн нойрны үеих шиг тархич нь энэ долгионоо солиод амралтын бас тодорхой түвшнийг илтгэж болж идэг. Тэгэхээр бүр унтах боломж байхгүй бол жоохон ч гэсэн тий 20 минут нүдэ анж хэвдэх юм бол энэ одоо тархины бета цацрагыг альфа цацраг болгоод амраах боломж бол байдгаа гэж үзсэн байгаа. За тэгээд одоо энэ
им уугаад, нойрны им уугаад ингээд унтж байгаа нөхцөл болоод ийм байдалд ороод ирэхээр ерөөсөө хүн 4-7 герцийн буюу тета гэдэг ийм герцийг тархинаас ялгаруулж эхэлдэг. Энэ болохоор нойрны им уух буюу одоо ингээд хөнгөн нойр, гүн нойр хоёрын дундлын нөхцөл байдал руу ордог. Тета одоо долгион руу бие нь удирдагдаж, тархин удирдагдж ирдэг. Ийм байгаа бол за 0.5-аас 0.7 герцийн ийм одоо дельта долгионыг ялгаруулах үед л хүн гүн нойронд буюу 3-аас 4-р шат руугаа орж чаддаг. За энэ үед ороод ирэхээр хүн бол яадаг вэ гэхээр бүх тархиныхаа сувгуудыг нээгээд одоо өдөржин тархи ажиллаад ингээд хүний одоо бүх шим тэжээлийн 50%-ийг тархи авдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр өдөржин хэрэгэлсэн тархи шүн одоо ингээд гал шатаахаар нүүрс ялгардагтай адилхан хүнээс бол энэ тархинаас бохирдол одоо ингээд тэр гормон одоо ийм зүйлүүд ялгарсныхаа зөвхөн гүн нойрлоо орж байгаа үед л сувгаа нээгээд өөрийгөө угааж бохироо гаргадаг энэ чадварыг явуулж ядгаа. Тэгэхээр нас ахаад ирэхээр энэ гүн нойрлоо орж чадахгүй болоод ирэхээр хүмүүс мартамхай өвчин, Альцгеймер тусах магадлалыг өсгөөд байгаа. Энэ гормон нь тархи амарч чадахгүй байгаа үед тархин дотроо үлдчихдэг учраас тархины үйл ажиллагааг сааруулад явандаа мартамхай болох энэ нөхцөлийг бүрдүүлж ядгаа. Тэгэхээр нойр бол ямар ч юмнээс хамгийн үнэтэй зүйл бол нойр юм аа гэж ингэж бол зөвлөж байна. За тэгэхээр энэ одоо байдлаар ингээд яваад ах юм бол хүмүүс болохоор тархиа амрааж чадахгүй идээд тархи маань ингээд ядаргаандаа идэгдээд байдаг учраас хүн бол мартамхай өвчин тусах магадлал өндөрсдөг байх нэ. За хүн төвлөрөх үед гамма цацраг ялгардаг байна. Тархинаас гамма туяаг ингээд гамма долгионыг ялгаруулдаг учраас хүний төвлөрлийн үед 40-с 45 герцийн долгио ялгаруулдаг. Тэгэхээр бид нар ийм өндөр төвлөрлөөс тэр доош нь аваачиж тархиа чөлөөлөх хэрэгтэй байгаа учраас энэ тархины одоо үйл ажиллагааг яаж одоо амраах вэ гэдгийг энэ нойрны талаар ярьсан уртлын бичлэг дээрээс үзээрэй гэж та бүхэнд одоо зөвлөж байна. За тэгээд сэрүүлгээр сэрдэг бол цагаа рем нойрон дээр тохируулаарай 7 хоног ямар үед би хүн нойрондоо ороод ямар үед би рем нойр буюу сэрх төхөөд ирэхээр одоо үүрээс ахуулаад рем нойр руу илүү шилждэг энэ цагуудаа тохируулж сэрүүлгээ тавьж ивэл та өдрийн түгшүүрийг буулгах боломжтой болдгоо гэдгийг энэгээр хэлье.